Зарим төр хэмцэгчтэй ам нэвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ та бид олон улсын харилцааны судлаач, түүхийн ухааны доктор Отгон Баярыг уриад байна. Студид ирсэн танд баярлалаа. За их баярлалаа. Таны үзэгчдийн энэ өрөөний амар амгалан гайлтгая. Тэгэхээр сүүлийн үед та түүхийн судлаа нэлээд дагнаад бүр одоо YouTube-д өөрийн гэсэн контенттай, тэр контент нь бүр одоо багахан телевизээс ч илүү олон одоо үзэгчтэй ийм болцсон байна гэж би харлаа. Тэгэхээр энэ Монголын гээгцэн түүх гэдэг энэ контентыг та ер нь одоо хийх санаа хизээнээс төрсөн? Ер нь энэ контент дотор тэр гээгцэн түүхүүдийг одоо олж одоо ярихад ер нь хэр хүндрэлтэй байсан бэ? За би ер нь 2013-4 оны үеэс эхлээд ном бичиж эхэлсэн шүү дээ. Өмнө нь ч өөр ажлууд хийжсэн, цав цаа их муутай байсан. Тэгтээ ер нь 90-ад оноос эхлээд энэ тентхийн архивууд нээлттэй болоод манай түүхтэй холбоотой цоошин баримтууд маш их гарч эхэлсэн. Тэгээ тэрийг бол одоо жишээл чивтгэр бол мэдхгүй. Яг гэвэл нөгөө ерөнхий уламжлалын сургуульд битрийг үзэж явах үед тэр архив очиж хаалт явсан юм чинь. Тийш үү. Тэгээ тэр архивуудын материалууд орж ирсэн, энийг бас олон хүн үзээсэ хараасаа гэж бодоод эхлээд Монголын тусгаар тогтнолын төвчөн гэж дөрвөн цуврал ном бичсэн. А энэ гээгцэн түүх гэдэг бол би өөр үндсэн мэргэжлийн маань дипломатч. Тэгээ дэлхийн их олон орноор явж ажиллаж үзчихсэн. Тэгэхэд бол ер нь хаан ч утсан Монголын түүхтэй холбоотой заавал нэг юм гарч ирээд харагдаад байдаг. Тэгээ бас яг энэ чи ямар учиртай юм гэдэг тэр орных нь ном судраас ухаж төнкөөд үзээд ингээд яваад тасны энийг бүгдийг нийлүүлж хагаад нэг ном болгож бичсэн гэдэг бодол их эртнээс тийсэн. Тэгээд нэг л зориг хүрдгүй эн чин тусгаар тогтнолын төвчин бол 1911-ээс 45 он хүртэл өөрөлдвөл хятад биднийгээ хүлэншээр хүртэл бичсэн. Тэгээд тэр бол одоо яг бас нэг үйл вэ штэ нэг 50 жилийн түүх л байна. А гэтэл Монголын гээгцэн түүх гэхэр чи хүмүүс үсэхлээл тэгээд өнөө хүртэл явуулчаад. Тэгээ бас яг хан зориг зүрх хүрэхгүй байгаад байсан. Нэг ёсондоо ер нь нэг уст төрчсөн байдлаар гэдэг юм уу, комментарийн нөлөөгөөр Монголын түүхийг гажуудуулж ирсэн тэр алдааг л залруулах гэж та одоо ийм контент хийгээд эхэллээ гэж би хараад байна л та. Тэгэхэр тэр гээгцэн түүхийн материалыг та яаж хаанаас олж авсан? 70 жил хаалттай байсан, нуугдмал байсан тэр материалуудыг хаанаас олж авсан? За, нэгдүгээр төвчтэй нэг зүйлийг тодорхой хэлэх хэрэгтэй. Түүх зөвхөн 70 жил говь юм. За. Түүх бол ерөөсөө угаасаа говьдаг ид. Альж цаг үед. Одоо 13 дугаар зууны үеийн түүхийг аваад үзвэл жишээлбэл одоо Рашид Аддин бол Илхан тулсын төрийн сайд шүү дээ. Тэгэхээр тэр үн чинь одоо ингээд Илхаада өмөрж өчн тийм үү? А эсвэл одоо юу гэдгийг манай түүхийн тухай бичижсэн одоо Мосулотын түүхч Алатир гэж хүн бий. Асирч гэдэг юм. Тэр хүн бол жишээлбэл монголчуудын хамаг муу мухаг цуглуулж бичиж жишээний. За. Тийм тэгэхээр зэрэг хэн хаан хэний эрх хэрэгт үлсэж байгаагаас хамаарат тэр түүхч угаасаа тийм байж ирсэн байхгүй. Сүүлийн 70 жил ч бас ялгаагүй. Зөвхөн ганцхан чиглэл нь жоохон өөр дэшээ болоод ирэгцэн. Ийм л учиртай. Аа тэгтээ 90 оноос өмнөхт нь бол магтан дуулаад нэг хэсгийг ингээ бурханчлаад тий? Тэрнийх нь өөдөөс нь сөрүүлээд нэг муухай богд. Тий. Өөр юу ч хүлээ тий? Нэг ийм улсууд гаргаж тавиад ингээд хоёр тийш нь ялгаад тойшруулад тавьчихсан тийм түүхтэй. Аа гэтэл Ираноос хойш тэр нэгдсэн олон архивын бичиг баримтууд ингээд аваад үзэх юм бол үгүй бас тийм ч зөвхөн хар цагаан хоёр өнгөтэй байгаа юм байна. Юм бол солонгийн бол өнгөтэй байсан юм биш үү гэдэг бодол өөрөө ирэхгүй төрж байгаа байхгүй. Тэгээ энэ санаа хэзээс төрсөн гэхлээр энэ намайг сайд байхад энэ би боловсрол соёлын шинжлэх ухааны сайд 2008-12 оны хооронд хийсэн шүү дээ. Тэгэхэд Оросын соёлын яамны сайд нь манай сургуулийг төгссөн хүнд харсан. Тэгээд тэр хоорондоо их сайхан харилцаатай болоод тэр хүн мань өөрөө 6 настай байхдаа Монголд амьдарч исэн хүн болж таарад аав нь энд ажиллаж исэн. Тэгээд бас нэг тийм хувийн харилцаа тогтоод тэгээд одоо янз бүрийн хүсэлт байна уу гэхээр нь тавьсан хүсэлтүүдийн нэг нь танай энэ архивуудад бид түүхч суулгаж ажилламаа. Тэгээд тэр үедээ нэг 5 түүхч нэлээд хугацаагаар юу Орсын архивуудад ажиллуулсан. Тэгээд тэд нар ч ирээд их олонч ном гаргасан. Тий. Тэгээд тэр үед нь би түүх өрөлгийн захирал одоо нэг тийм чулуун байсан. Чулуунаас суужсан. Ингээд ном гаргаад байхад хүмүүс юу ч мэдэхгүй байгаад шүү дээ. Ингээд
Тэгээд тэрнээс болоод би үгүй ер нь би арай бичиг нөгөө түүхч хүн мэрэгжлийн түүхч хүн болвол ингээд нөгөө юухан шинжилгээний хэллэгэнд захирагтаад байгаа хөөхгүй. Тэгээд тэр шинжилгээний хэллэгээр бичсэн юм нь одоо энгийн хүн уншихад их түүхтэй. Тий. Аа яг л мэрэгжлийн хүн юм уу? Үнэхээр сонирхсан хүн л унших хэрэгтэй болчиход. Аа гэтэл энгийн хүн уншиж болох тийм юмнуудыг бас хэлбрээр гаргаж ирэх хэрэгтэй юм байна гэж бодоод тэгээд тэр номыг зориглож бичсэн гайгүй амжилтанд хүрсэн. Аа дараа нь тэргүүр чинь 20 ангид баримт дуран сайхны кино хийсэн. Одоо Монголын үндэсний телевизээр гардаг. Тий. Уул нь 40 байх хэвээр. Аа 20 анги нь бас дутуу байгаа. Санхүүжилттэй босоход илэхгүй байна. Аа хэрвээ тэх юм бол энэ бас их олон хүнд ер нь бид нэр яагаад энэ тусгаарлыг гэдэг ажлыг эхлүүлсэн. Тэгээ энэс тусгаарлсан. Тэ? Одоо жилийн өмнө манад элчин сайд байсан нэг Америк хүн надаас асууж байгаа шүү дээ. Гүйгүй та нар ч 11 хоног хятаас салаа үздэг гэж. Би тэгэхээр гүй 11 хоног бид нар хятаас салаагүй маа. 11 хоног бид нар ч манжаас салсан юм аа. Аа. Манжийн захиргаан дор Монгол хятад гэдэг хоёр улс орон байсан юм аа. Тий. Тэгээ бид нар ч манжаас салаад хятад нар бас манжаасаа салаад ийм процесс болсон болохоос бид нар хятадын захиргаанд ерөөсөй байлгүй юм аа. Өөрөөр хэлбэл манж гэдэг улс маань хятад улс бишээ гэдгийг та ойлгуулах гэдэг нь шүү дээ, тий. Тэгээд одоо жишээл манжи хамгаан хааны зарлиг байд юм аа. Тэр зарилгаар бол манай манж бүр мөхөх юм бол монголчууд өөрийнхөө хуулиар явна гэсэн. Бүр 1600 оны зарилга бий. Тий. Гэт ингээд тэр чинь түүх мэддэг хүн биш жишээл ойлгуулна шүү дээ. Тэгээд ийм одоо юу гэхээр Монголын тухай буруу ойлголтуудыг бас гадаадтай засгаж гэсэн хэрэгтэй. Залруулахад. Тий. Тийм юм байна тий. Тэгэхээр тухайн үед одоо жишээлбэл 1911 онд одоо үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн одоо өрнөхөд тухайн үеийн дэлхийн ялангуяа энэ геополитикийн нөхцөл байдал маш их нөлөөсөн. Тэр одоо завсар үеийг манай өвөгдөөс бол маш овжин ашиглаж тусаар тогтнолоо хятадаас одоо нэг сарын өмнө зарлсан гэж тооцдог л доо. Тэгэхээр энэ энэ тий энэ акшн бол маш их чухал байсан гэж. Хэрвээ хэдхэн хоног алдсан бол магадгүй бид нэр одоо хятадын эрхшээлд орчих тийм бас эрсдэл байсан уу? Гэхдээ яг уу бид нар жишээлбэл дундад иргэн улсыг зарлсан хойно тусгаар тогтнолоо зарлах юм бол дундад иргэн улс чинь гээд манай бүрэлдэхүүн хүн гараа авчлаа гэж хэлэх эрхтэй болно шүү дээ. Тийг шүү дээ. Салан тусгаар тогтнол. Манайхд юу гэхгүй танайх улсаа хизээ зарлаа 1912 оны 1 сарын 1-нд зарлсан. Тий. А бид нар 1911 оны 12 сарын 29-нд зарлсан. Танахаас 3 өдрийн өмнө бид нар тусгаар тогтнолоо зарласан шүү гэж хэлэх хойд ирэх зүнцгийг бий болгож шүү дээ. Тийм байна. Ер нь бол. Тэгэхээр зэрэг тэр үеийн их стейтс бол тийм тэнэг хүмүүс биш. Маш нарийн тооцоотой тэгэхгүй ер нь анхны судалгаанууд бол энэ хөдөлгөөнөөс 10 жилийн өмнөөс эхэлж ирсэн баг. Хизээ яаж одоо ямар тактикаар хөдлөх вэ гэдгээ. Гэхдээ ер нь гадаад улс орнууд энийг ер нь яаж хандах юм гэдэг асуудлыг би Богдхант Монгол улсын тагнуулын алба гэсэн дугаар энэ өнгөрсөн нийтсээр хийсэн. Тэгээ тэн дээр чинь одоо нөгөө ардын намын үндэслэлж үндэслэгч Дэнийг лосол чагдаржив. Гэмит ингээд сүүлд нь ардын намын хүмүүс олцсон улсууд тэр үедээ бүр ардын намын тухай сурахчгүй байхад Богдын тагнуулаар евро одоо Японд руу аж ван данзан явж явах жишээтэй Орос Турк руу намжлын хаяан хэрваа явж явах жишээтэй чагдаржвлан болвол энэ хайлмаг тэ Оросын нутгаар явдагч гэдэг юм уу лосолч бүр эхлээд аюу манжуур ороод манжуураас бээж ороод бээжингээс петербург ороод буцаж ирж байгаа шүү дээ. За за. Тэгэхээр зэрэг энэ бол бүр 1900 оны үеийн үйл явдал. Тэгэхээр зэрэг энэ бэлтгэл ажил бол тэр үеэс эхлээд хийгдсэн. 10 жилийн өмнөөс эхэлсэн байсан. Эхэлсэн. Тийм одоо хайхтар судалгаатай байж ил гэж хэлэх гээд байхгүй. Тийм байх. Тэгээд тэр одоо Богдхант Монгол улсыг одоо байгуулж одоо анхны тэр 5 яамны тэр сайдаар нь ажиллаж исэн тэр лидерүүд маань одоо 20 оны хооронд гэхэд ер нь ингээд цуврал тал бүгдээрээ ингээд зуурдаар басвараад исэн шалтгаан нь тэр дотооддоо зөрчил байсан уу эсвэл гадна талаас ямар нэгэн тийм хорлон сүтгэх ажиллагаа байсан уу та юу гэж харж байна? Айл айл нь байсан дөө. Айл айл нь байсан. Одоо яг алдсан юма гэж хэлж болох юм чинь хамтарч.
тэр бол одоо түүхэн дээр шилжсэн одоо тэмдэглэгдэж үлдсэн баримтуудаар одоо яг туулгалын эрэгт одоо яг нэг тайвны өөрний урд багны орчимд юугаа хөөцөрөг толгоруугаа борохот тулж морьноо сунсан байдалтай олдсон гэд. Тэгээд ялчгүй борохот чихэр чин алц юм аа гэхээс шахав да тий. А бусдууд нь бол бид нэр одоо юу гэнд таамаг дэвшүүлгээс үрцэн баггүй хин энийгээ сонирхоод байна. Одоо сайхан ч өчөгдөрхөн байнуу та. Твиттер дээр Бабур бүтэрийн хооронд хөөрхөн жижиг яриа боллоо та нэг кинон дээр Орос консул орлоо цэрин таалам цэрин жимдийг хорлоод алчтай гэж гаргасан юм да. Бид нар киног нь үзээгүй. За. Тэгээд нэг хүн үнэнүүгээд асуугаад тэгээд тэрнээс болоо бүтэрийн хооронд жоох яриа болсон. Ер нь таалам цэрин жимэд бол баруун хэсэг хариг зорж явж яхад ховтын билүү, улиастын билүү Орос консул ирж одоо дайлах хийсэн. Тэгээд тэр дайлагын дараа 3 хоногийн дараа өгсөн гэж. Төгөндөр бол тэмдэгдсэн. Тэгээд одоо яах вэ? Задлан шинжилгээ хийгээгүй юм чинь тэнд одоо хортой арх өгсөн юм уу үгүй юм уу? Бид тэр мэдэх арга байхгүй шүү дээ, тий. Бас сайн ноён хаан Намдан сүрэн 1919 онд бас зуурдаар хорлогдож нас барсан гэж бас яриад байдаг. Нэг хүлээ олтон дээр очил юм мэдээл тий. Өнгөрцсөн гэсэн ийм бас баримт яриад байдаг, тий. Яг бүрэлдэхүүн шинжилгээний актив татгалагдаж байгаа гадаад Монголын амглан байдал ба автономийн тухай бичиг гэдэг нэг бичиг биэлдэ. Энийг ноёдын намын томхог гэж үздэг. Энэ бичиг дээр бол хорлогдож өгсөн хүмүүсийн гэмөр хуруу дараалаад хэлсэн байгаа. Тэрэн дотор мэдээж хэрэг аюу даалам сэрин шимэд Чинва хаанд орж одоо 11 оны хөдөлгөөнийг хагас уулсуу. Тэгээд тэрэн дотор сайн ноён хааныг бол одоо манай гэгэн алдарт сайн ноён хааныг хорлож алсан даанч өнгөрг муу хоронд хамаг бий нь шарлаж өгд болов гэж. Оо за тэгж битсэн байдгийн. Би бол тэр нь жоохон итгэхэд аяад бол тэр хүн чинь энэ бичгийг ингээ харахаар 1919 оны 2 дугаар сараас 11-р сарын хооронд бичигдсэн бичиг байна. Яг тухайн үеийн одоо моментэнд бичигдсэн байх шүү дээ. Тэгэхээр тийм. Яг гэвэл тэр бичгэн дээр сайн ноён хааны өгсөн тухай бичээд байгаа нь тэр нь 19 оны 2 дугаар сард болсон үед явлаа. Тэгсэн мөртөөнөө шүүшүү жан орж ирсэн тухай бичиггүй байна. Аа. Ер нь орж ирэх нэ гэсэн утгаар бичээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ 11 хоног болсон. 19 11 сард болсон үйл явдал да. Тэгэхээр энэ 19 хоног энэ үйл явдлыг бичсэн хүн одоо жишээл төшөөд хүн чагдарч байгааг хорлогдож өгсөн гэж бичиж байгаа юм. Аа. Манай түүхэнд бол чагдарч байгаа өвчнөр өвд болсон гэдэг. Тэгтээ тэр 15 оны хяхтын элцэрт явжгаад би муудлаа гэж буцаж ирээд тэгээ богдод чөлөө мэдүүлсэн бичгэн дээрээ одоо ингээд цээжнэс дэшээ цэр өгшөөд цустай зэрэг хараад итэргээ битсэн байгаа. Тэгэхээр зэрэг ямар нэгэн хорхсон байхыг бол үүс гарах байхгүй. Цэргийн яамнаас талаван гомсүрэн бол 29 настай үед болж байгаа шүү дээ. Өөртөө. Тэгээд тэр хүнийг нас урсны дараа 7 хоногийн дараа хатан нас урчиж байгаа. Тэгэхээр одоо бас нэг тэр авцаны насны хүн байх дарна да. Тийм. Тэгэхээр тэр хор байх үнслэлтэй данч бид нэр одоо юу байх юм байхгүй. Тийм. Нотлооч байгаа байх. Тэр жалхац суудагт Дамтан базрын талаар таас тусгайлан ном гаргасан байсан шүү дээ. Тэн дээр одоо яаж одоо жалхан зүйлийг сони хүн шүү дээ. Эн чинь мэдгүй дэлхийн түүхэнд хоорондоо байлдсан хоёр засгийн газрын ерөнхий сайд нэг хүн хийсэн тохиолдол байхгүй байх. За. Эн чинь одоо Борооны засгийн газрын ерөнхий сайдаар тэмдэглэгдсэн юм шүү дээ. Бороо 1921 оны 2 дугаар сард хүрээнээр чиглүүлээд тэгээ 2 дугаар сарын 24-нд Богд хааныг хаан ширээнд нь иргэд залдаад засгийн газар байгуулахдаа ерөнхий сайдар жалхан цутгтыг тохон томилоод тэгээ дараа нь жалхан цутгч ерөнхийд зам тээшээгээ энэ өвлөлт хэтгэд байна гэж ойлгоод баруун хязгаар руу яваад гисэн. Тэгээд дараа нь 1900 бодог ардын засгийн ерөнхий сайд бодоо ажиллаа өгье гэдэг хүсэлт гаргасны дараа ардын засгийнхын дотор одоо яах вэ энийгээ тавьхуулъя гэдэг ийм яриа хөөрэ гарч байгаа. Тэгэж жалхан сутгдаг ерөнхий сайдар томилёо гэд. Тэгээ эн чин борооны засгийн газрын ерөнхий сайд ардын засгийн газрын ерөнхий сайд байхгүй их сони юм штэ. Тэр утгаар нь энэ түүхийг бас гаргаж бичиэ гэж бодож бичсэн. Аа. Тэгэд яаж өнгөрсөн гэдэг талаас нь бас түүхчид өөрөөр. Гэхдээ яаж өнгөрсөн ч жалхан зүйл бол ракаар явсан л да. Аа. Тий. Яг л тэр үед хүрээнд ажиллаж исэн зөвлөлтийн тагнуулаас төвдөө бичсэн мэдээний дотор ламнар техник нарийнтах гэдэг өвчин туссан гэж ярьж байгаа гэдэг. Тэгэхээр ходоод нэрэгтэл юм бидл гэж би дүгнсэн л дээ. Энэ ховор тохиолдол шүү ер нь тэгж онш түүхэнд гарч ирдэг гэж ер нь байхгүй. Тий.
Тэгэхээр Богдхаант Монгол улсын байгуулжсэн тэр одоо Монголын лидер хүмүүс бүгд ингэж сувраад ингэж өнгөрчлөө. Тэгээ 21 оны хувьсгал гарлаа. Тэрний дараа ч гэсэн одоо Ардын засгийн газрын ерөнхий сайд, бусад сайд нар ч гэсэн бас ингээл одоо 30-аад оны дуустал одоо ингээл бас цовраад л бас ёс бусаар ингээл өнгөрсөн шүү дээ. Тэгэхээр энэ бас цаанаа бас гадны нөлөө байсан уу гэдэг дэр та юу гэж харж байна? Хөө мэдээж одоо тэгэл улаан цагаан бодог бодол алдсан шүү дээ. Тэр бол мэдээж гадны хадгалах нөлөө бол байсан тодорхой. Тэгээ цаашаа сүлдээ хилмигдл болоод хувирсан. Бас доторх зөрчил, нам доторх зөрчил. Тэгээ доторх зөрчилж байсан. Гэхдээ би энэ үйл явдлыг яг өөр өнцгөөс харахаар хичээдэг юм аа. За. Аа, юу гэвэл яг мэдээж тэр үед одоо дэлхийд болж исэн үйл явдал, манай хуршуудад болж исэн үйл явдлыг харахаар одоо тэгээд нэг хувьсгал орж ирэх гээл нөгөөдөл нь бидэндээ бас нэг тэрийг импорт экспортлчих гээл тий. Тий. А бид нар болохоор тэднийг нэг дагуулж тонгорж байгаа энэ өмнөх айласаа салчих байл ингээд нэг ийм л процесс яваад байгаа шүү дээ. Тийм. А тэгвэл тэрэн дотор бидний нэг анзаарах гол нэг том процесс явж байгаа байхгүй юу? Яг гэвэл энэ 10 жил 15 жил дотор ч нь Монгол тийм модернизм орж ирж байгаа байхгүй юу? Модернист хувьсгал бид нар хийж байгаа. Яг би нэг яриад юм гэхэлэр зарим хүмүүс одоо ингээд өнөөдөр өглөө явж исэн чинь ирж явсан чинь нэг хүн Twitter дээр шүмжилсэн байна л да. Түүхээр л ямар хэрэгтэй юм. За. Ирээдүгөө харж амьдрах хэрэгтэй шүү дээ гэж. Тэгээд ирээдүгөө харахын тулд өнгөрсөн үе мэдэх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Одоо жишээлбэл яг тэр 11 21 оны үед чинь хорвоо дэлхийд юу болж ирсэн бэ гэхээр эн чинь дэлхийн 1-р дан эхлэх гэдэг нь шүү дээ 11 он гэдэг чинь. Тийм. Энэ үед биш үү? 20-р зууны турш дэлхийн бүх хөгжлийг тодорхойлсон бүх технологиуд хийгдсэн байхгүй юу? Дотоод шатлалтын хөдөлгөөр тэр үед үүссэн, онгоц тэр үед хийгдсэн. Радио тэр үед гарсан тий гэх мэтэр. Тий. За энд хөрөнгө оруулсан улсууд 20-р зууны турш энэ дэлхийд ноёлсон. Тий. За хамгийн топ жишээ нь Япон байна. Япончм Мэйжи хувьсгалаас эхлээд модернизм одоо шинжлэх хийгээд тэгээд одоо 20-р зууны их гэхэд бол ер нь их гүрний зэндан түрээд Орос Мурстай байлдаж ялаад ингээд эхэлсэн штэ. Тий. Ингээд энэ юу. А манай Монгол чод одоо бид яг одоо 100-ийн нэг бичиг үсгтэй 6-ийн нэг лам харанхуй бүдүүлэг гэж илбэр дуудаж ирсэн л дээ. Тэр харанхуй бүдүүлэг гэдэг нь болсооч нь болсон ч бай, болоогүй ч бай, магадгүй улааны дагаад ч юм уу. Нэг хэсэг цагааны дагасан. Тэгээд дараа нь улааны дагаад. Тэгсээр яваад бид нэр орчин цагийн твшлийг авчирсан хүмүүс байхгүй. Энэ хүмүүс мэдгүй ухамсарсан байж болно, ухамсарлаагүй байж болно. Тэгтээ ямар ч байсан гэсэн энэ нэг асар том энэ технологийн өөрчлөлт явж гин гэдгийг дагаад. За тэгээ тэрийг зааж байгаа нь Улаан Орс гэж болно бидэндээ. Тэгтээ одоо ялчгүй Улаан Орсууд бид нар танхуудаагаа маш их авчирч өгсөн үү өгсөн. Монгол Трансыг байгуулсан шүү дээ. Онгоц авчирч өгсөн үү өгсөн. Анхны орчин цагийн имлэг байгуулсан уу байгуулсан тий. Гэх мэтэр энэ модернист өөрчлөлтийг хийж чадсан юм байна. А тэр үед бид нар үгүй бид нар Улаан Орсыг дагахгүй гэвэл өмнө талд өөр сонголт байж тээ. Тэнд чи иргэний дан болж ила. Тий. Тийш бол нэгдүгээрт очоод нэмэргүй хоёрдугаарт ямар ч твшил авчрахгүй тодорхой шахуу байсан уу яахгүй. Тухайн үед бол 1920-с 30-аад оны засгийн газар бол одоо тэр барууны соёл боловсралтай залуучуудад танилцуулж ихний одоо нарийн мэрэгчлэлтэй хүмүүсийг бэлтгэх нөлөөд одоо холч ухаантай тийм бодлого явуулж ирсэн байх гэж харагддаг. А гівч одоо 37 оноос эхлээд тэр хүмүүсийг буцааж дуудаад тэгээд хилмигдүүлээд эхэлсэн. А гэхдээ ер нь тэнд одоо баруун сурсан зарим хүмүүс нь бол Монголын одоо анхны тэр одоо хөгжлийн архитектор ч гэдэм үү инженер талын бас гол суурийг бас тавьсан хүмүүс гэж хараад байна л да. Мөн л дөө. Гэхдээ тэр үеийн манай өдөртөгчд бол тийм одоо нөгөө улс төржүүлэх гэдэг хүмүүсийн өдөр бол нөгөө улаан коммунистууд болсон хүмүүс шүү дээ. Тий. А гэтэл тэд нар ч үгүй хөөе. Герман, Франц сурцсан усууд аа тий. Тэр үеэс гадна чи юу одоо статистикийн баримтууд аваад үзээрэй. Жишээлбэл 1935 онд Монголын гадаад худалдаа Германы Рейхсмарк шилжүүлж тооцсон тооцоо байна. Тэгэхээр зөвлөлт бод улстай хийж байгаа худалдаа 6.8 сая Рейхсмарк. Аха. Германы Востовок гэдэг пүүстэй хийж байгаа худалдаа 5 сая Рейхсмарк байна. Ганцхан бүстэнд хийхэд л тийм биз шүү дээ. Тэгэхээр яг угаасаа ч ганцхан бүсэл зөвшөөрөгдсөн байсан. Аа за. Тэгвэл харалт ойролцоолно шүү дээ. Уу бүр бараг адилхан шахуулчих болохгүй. Тэгэхээр зэрэг тэр үеийн удирдагчид тийм улаан коммунист байсан юм уу?
гэдэг чи бас амар эргэлзээд 35 он штэ. Тий. Тэгэхээр зэрэг үеийн үед монголчууд мэдээж бас өөрийнхөө бодлогыг барьж байгаа ер нь хамгийн хөгжилтэй гэсэн юм а олж авъя гэж ингэж бодсон юм юмнууд харагддаг байхгүй. Тий. Тэгээд тухайн үеийн тэр одоо дэвшилтэд оюунлаг тэр сэхэтэн хүмүүсийг бүгдийг нь ямар нэгэн шалтгаанаар одоо юу гэдгийг урагч шийдэх юм уу нэг бүлгэллийн гишүүн гих байдлаар ингээд шоронд хорхын хориод цаазаар авахын аваад ингээд ерөнхийдөө л баг тэр оюунлаг одоо давхаргын устгсан гэж харагдаад байдаг л та. Яг уу юу гэх юм бэ? Би энэ цувралуудыг хийхдээ юу нэг юм дээр баярлаад нэг юм дээр гомдоод байгаа. За гом мэдээж гомдож байгаа гэсэн хэлж ирээ те. Тэгээ энэ ингээд түүхийг ярихаар нэг хэсэг залгуучууд аа муусан орсууд аа муусан хятадууд гэл ингээл эхэлдэг. Тий. Би энийг хийж байгаа зорилго нь бол Орсыг үзэн ядуулах юм уу хятадыг үзэн ядуулах ерөөсөө зорилго байхгүй. Аа. Тэгж ярих юм бол бидний эзэлсэн хятадууд ч манжууд. Тий. Шал өөр үстэн. Хятад удах нь бол бидэнтэйгээ өрмцтэй. Нүүдэл чинь. Тий. За Орсын оронд мэдхгүй Литвийн их бант улс хүчрэх гэчээд Орсыг нэгтгэхэд манай хэл дээр ирсэн байлаа гэж бодоход яг л хэн бодлого явуулна. Эндээс миний хэлэх гээд байгаа зүйл нь бол үгүй тэдний өрөөд ирэхэд бид нар чинь хорондоо хөвөлцөөд тэгээд одоо өөрснийхөө л муугаас болж гарт нь Орс юм шүү дээ гэдгийг л хэлэх гээд байгаа хөөхгүй. А баярлж байгаа зүйл нь юу юм гэхэлэр энэ залуучууд зарим нь бас уншаад а ер нь бид нар чинь ингээд ив нэгдэлгүй байснаас л болсон юм байна шүү дээ. Тий. Тэгээ ер нь цаашдаа энийгээ л бодох хэстэн байна шүү дээ гэд. Ингээд дүгнэлтийг гэдэг хатна баярлал. Тэрнтэй адилхан би бол жишээлүүлэн шүү дээ. Ингээд тэр хэлмэгдлийг ингээд монголыг устгах гэж хийсэн юм шиг бас ойлгож хэрэг. Аха. Хэлмэгдлийн давлгаа гэдэг бол социалист гэж нэрлэгдсэн. Бүх орнд явсан. Түүний дотор зөвл бод улсч явсан. Хэдэн 10 саяд хурц тоологдсон шүү дээ. А манайд бол тэр хэлмэгдлийн давлгааг мэдээж орсууд хийсэн. Тэр бол нөгөө одоо тухайн үедээ Монголын удирдлагад одоо өөрийнх нь найдвартай хүнийг тавих. А тэгээд гарах гэж байгаа их дайны үед өмнө Монголыг найдвартай өөрийнх нь ардал болгох ийм зорилготой байсан л гэж би хувьдаа харддаг. Одоо тэр улсын нүдээр харуул одоо тэгэл тавьдгал зорилго. А тэр үед бол өөрөөр хэлбэл тэр эсэргүүцэх чадвартай тэр потенциалтай улсуудын дуугүй болгох гэсэн л санаа байсан юм байна л гэж харлаа. Ер нь бол тэгээд маршлын үеийн эхнийг бүгд ингэж ядцсан шүү дээ. Тий. Тэгээд 1939 онд Монгол Ардын Хувьсгалт намын баг хурал гэж хэлвэл бүгд хурал гэж хэлсэн байна. Бүгд хурал хуралдахад намын удирдлагад үлдсэн хүмүүсийн насыг харах юм бол их гайхна. Ча усан мэдээж байгаа. За тэгээд цааш нь дамб дашийн дамб 33 настай. Баасан жив 31 настай. А жанжин тавгсүрэн 29 настай. Цэдэн бол 27 настай. 10 жилийн ядцсан байгаа юм шүү. Тийм ээ. Ийм бодлого бол явсан. Тий. Тэм үйл явдлууд бол үнэхээр явсан. Тэгээ тэрэн дээр одоо ингээд ийшээгээ тийшээгээ буруутгахтай гол нь биш. Тэрэн дээр бид нэр юу гэсэн би дүгнэлт хийх гэсэн бэ гэхдээ бид нэр дахиж ийм нөхцөл байдал үүсэхгүй тул системийн хамгаалалтаа хийх гэсэн байхгүй. Тэр үе чинь системийн хамгаалалт нь байсан биз дээ. Тэгэл орс уурж ирээд ингээл нааш цааш нь цогцоллал ингээл хядлага явчлаа шүү дээ. Монгол Ардын Хувьсгалт намын төв орооны тэргүүлэгчдийн чинь за элдэ учир морины сунаад бэртэж өгсөн. За Чойлсан амьд байсан. Үлдсэн бүгд бодулсан шүү дээ. Орсод. Зарим нь орсод, зарим нь эндээ бодулсан. За тэгээд төв хорооны гишүүдийн 80% шоронд орсон. Хянан байцаах комиссийн гишүүдийн 74% шоронд орсон. Энэ 37-38 онд энэ хурлууд хурлдаа өгөн шалтгаан зүгээр л ирц байхгүйсэн байхгүй. 80% чинь шоронд охор яаж ирсэн үү? Тийм шүү дээ. Тэгээд дараа нь тэр 39 онд хуралдахтай бүгдийн цоош нэр сонгоод тэгээд хуралдаж байгаа байхгүй. Тий. Тэгэхээр 1945 онд одоо Монголын тусгаар тогтнолыг одоо урт турш бүлийн зөвшөөрлөхийн тулд одоо бүх ард түмний
одоо санал асуулга явуулаад хүмүүс одоо 100% өөртөө одоо тусгаар тогтнолоо хүлэн зөвшөөрсөн тийм одоо санал асуулга маш одоо түүхэн ач холбогдолтой байсан. Тэгэхээр тэр түүнээс өмнө бол одоо хятад улс бол Монголыг одоо тусгаар улс гэж хүлэн зөвшөөрөхгүй явж ирсэн. А тэгээд тэр 45 оны санал асуулга явсан ч гэсэн одоо 1961 он хүртэл бол олон улсын хэмжээнд буюу нэгдсэн улсын байгууллагын хэмжээнд Монгол улсыг тусгаар тотонсон улс гэж хүлэн зөвшөөрөхгүй олон удаа өргөдлөгч гэж энэ асуудал чинь сая л хүлэн зөвшөөрөгдсөн шүү дээ. Тэгэхээр энэ хооронд ер нь маш их одоо тийм хүчний харьцааны тэр өршөлтөнд Монгол улс нөлөөлж исэн баг тийм үү? А яг хуу тэр хооронд чи хятад ч засгаарлагдчихж байгаа шүү дээ. Тий. А ер нь бол 45 оны ард нийтийн санал асуулгыг бид нэг зүгээр ойлгох хэрэгтэй байна. Энэ бол тэг чад ингээд локкор бодоод үзтээ чи 24 жил тусгаар улс байгаа шүү дээ. 21 оноос хойш. Тий. Хятадтай ямар ч хамаагүй тий. Тий. Ишөө болоочгүй тэр эдгэр чи 10 сард болсон санал асуулга. Одоо тэрнийх нь өмнө манай зэрэг зөвлөлтийн зэрэгтэй хамт давшиж ороод хэттийн цагаан хэрэм мөртлөө одоо нутагт чөлөөлцсөн шүү. Чөлөөлцсөн. Манай зэрэг хэттийн нутаг дээр байж байгаа шүү дээ. Тий. Тэгээд гинтхэн одоо бид ер нь хятадаас тусгаар улс мөн үү гэдэг санал асуулга явуулаад эхлэв шүү дээ. Харин тэр ер нь зүгээр ойлгомжгүй гадаад талтай хүлэн зөвшөөрөгдөхгүй байсан болов уу гэсэн. Тэр чинь нөгөө хятадууд Монголын тусгаар тогтнолын хүлэн зөвшөөрөхдөө тавьсан болцлуудын нэг нь тэр. Нэгдүгээрт манай хятад улсыг чөлөөлөхөд дорвитой хөвнөөр оруулах хэрэгтэй. Японоос. Японоос чөлөөлөхөд тий. А хоёр дахь нь бол санал асуулга явуулах хэрэгтэй гэж. За дорвитой хөвнөөр оруулахын хувьд бол манай хэтруу давшиж орсон зэрэг бол тоогоор цөөхөн ч гэсэн тэр үедээ бол одоо юу байлдааны чадвартай ичүүдийн бүр нилээ хэсэг гэж тооцогдчихэ. Тэр санал асуулганд чинь нэг 800 мянган хүн саналж байгаа үстэ. Тий. Тэгээд 400 мянган нэмэгтэй байт тийм үү. Аа. За тэгээд үлдсэн 400 мянган эрийн чинь одоо тал нь хөөхд үеж таарна. Тэгэн. Тэгээд 200 мянган ирэв гоц үстэ. За тэрнээс тэгээд нөгөө нэг одоо тагэр одоо хөвшлийн бэрхшээлтэй өвгөд хөвшөд тэгээд ингээ хасаа явхаар биднэрт ер нь байлдааны чадвартай ирчүүдийн тоо нэг 150 би багцаагаар ирж шүү. Аа. Тэгж яхад эн чинь баг 30 мянган зэрэг 25-аас 30 мянган зэрэг орсон юм шиг байна. Манайхаас. Аа. Тэгэхэр чи баг л 5-2-ийнх нэгийг дайнд мордуулж байгаа юм шигтэй. Тэр энэ ч том одоо хувь нэмэр мөн биз дээ тий. Мөн. За хоёрт нь яагаад санал асуулга явж байгаа юм бэ гэхдээ тэр үед чинь Өвөр Монголын асуудал яах вэ гэдгэн тодорхойгүй байлаа. Манжуур яах вэ гэдгэн тодорхойгүй байлаа. Шинжаа яах вэ гэдгэн тодорхойгүй болцсон юм байхгүй. Тэгэхээр санал асуулга явуулъя гэдэг нь мэдээж хятадууд тэний хүмүүс биш. Монголчууд тусгаар тогтнолын төлөө санал өгнө гэдэг нь мэдж байгаа шүү дээ. Яагаад тэрийг хийлгэж байгаа юм бэ гэхэлэр дараа нь Өвөр Монгол сална гэх юм бол бидний юм бол зүйл тавьсан та нар тэгээд яваа санал асуулга хийгээд тэгтлээ хүн амын их хэсэг нь хятадууд байна шүү дээ. Өвөр Монголд ч Шинжаан бас нэг тиймэрхүү те. Тэгээд энэ цаа бодлого нь тэр байхгүй. А хятад улс өөрийн иргэшилтэйгээ босад үндэстнүүдтэй бас ингээд ийм жишгээр одоо хүлэн зөвшөөрөхгүй гэдгийг л шийдвэл гэдэг нь шүү. Тий. Одоо Монгол ингээд одоо хятадуудын олон жилийн суртал хуулийн дүнд манай нэг хэсэг гэдээ хэлсэн. Одоо биш юм а биш юм та нар ингээд тусдаа улс юмагаа хүлэн зөвшөөрөөд тэгэхээр бус үндэстэнд асуу үзтээ. Тэгнь. Гэхдээ бид ч гэсэн бас тэгэж ярих юм бол гэдэг нь үстэ. Тэгэхээр зэрэг өг Монголчууд бол нэгдүгээрт биднийг чөлөөлөх тасар их хувь нэмэр оруулсан. А тэгэхээр хоёрдугаар тэтэр чинь санал асуулга явуулсан юм аа л гэж хэлж байгаа байхгүй. Тий. Тэгэхээр тухайн үед одоо Ар Монгол одоо тусгаар тогтнолоо хүлэн зөвшөөрүүлэнгүүт Өвөр Монгол одоо тэр автономд ирэхээ ер нь цаашдаа ер нь Ар Монголтойгоо нэгдэх гэсэн тийм бодлогыг тэр Дэван явуулж исэн. Тэгээд тэр Монголын одоо удирдагч ялангуяа Чойблсантай бол энэ асуудлаар бас нэлээд ойлголцох гэж нэлээд олон жил бас зүтгэсэн гэж хардаг л та. Яг Дэван бол өөрийн улсыг байгуулахыг чармайсан. Дэван ч нь бол тийм хувьсгалт үзэл санааг дэмждэг хүн биш. Ар Монгол бол хувьсгалт улс болсон болчжээ гэдгийг бол мэдчихсэн. Тэгтээ нөгөө талаас мэдээж хятадын ноёрхолд юм уу Японы ноёрхолд байснаас монголчуудтайгаа нэгдэх нь зөв гэж хардаг л байсан баг. Тэгэд бас нэг зүйл бодох юм. Нэгдлээ гэж бодоход эн чинь дараа нь одоо жишээлбэл 800 мянган хүнтэй Ар Монгол за хятадуудын хасаад байхад 3 сая хүнтэй Өвөр Монгол хоёр нэгдэхээр бас хинэнд ойлгох вэ гэдэг бас нэг сони асуулт бас байгаа шүү. Тэгш штэ тий. Тэгж бид нэр зөвөр нэг боддогч хүү тэр үед тэр асуулт гараачгүй л байхгүй. Аа.
тухайд бол Сталин одоо ар өөр Монголыг нэгтгэх бодлого бол цаагаараа яваад байна гэдгийг өөрөө мэдчихсэн мэдээлэлтэй байсан юм байна шүү дээ. Тэгээд Чойблсонтой одоо уулзаад тундаг тулхтаа ар өөр Монголын удирдахч гэж нэг тулгаад. Тэгээд дараа нь бол ер нь тийм асуудал байхгүй шүү гэд бас нэг хатуухан хэлсэн. Тэр 49 онд. Тий. Тэгэхээр тэрэн дээр бол Чойблсон бас их бухимдаад ер нь бас эсэргүүцлээ илэрхийлээд 70 насныхан дод очиагүй гэж ярьдаг тий. Тэгээ бухимдсан гэдгийг яг уу бид нэр тааж байгаа юм. За. За мэдээж явуулсан би бухимдлаа гэж хинт ч хэлэхгүй байна. Аа. Хэлвэл бас л нөхөө өмнө нь хилмигцсэн улсуудын хараас явна штэ. Тий. А зүгээр ягаад Сталины 70 насны хойд дээр социалист орны удирдагчдаас Югославын Тито Монголын Чавлсан хоёр ирээгүй юм ба гэдэг бас сонио асуудал байгаа юм л да. За Тито ч бол эхнээсээ Сталинтай модалцсан юм л дээ. Аа. Чойлсон яг тачаг юм ба гэдэг бас сонин асуулт байхгүй. Ер нь бол Сталин энэ нэг Монголыг нэгтгэхгүй юу гэдэг дээр тоглолт хийгээд ирсэн юм уу, эргэлзээд ирсэн юм уу гэм бол байсан юм байл л дээ. Тэгвэл нэг нэгтгчийгэл хунд өргөхөл чи ер нь хоёулынгийнх нь удирдахч болно шүү гэж нэг үзэл. Тэгснээ одоо хүмүүсийн ятгалханд ороо болив байлиг гээл. Тухайн үед яг Сталины тэр байр суурь нэг хонгийн дотор өөрчлөгдсөн гэдэг таны тань дурддагдсан байсан л та. Тэгэхээр Молотов уулзаад Сталины толгойг эргүүлчихв гэсэн бас тийм ойлголт гарч ирсэн л та. Зарим төвч тэгж яриад байгаа. Одоо яг тэр үед одоо Молотов Сталин хоёрын голд би сууж байгаагүй болохоор барин тавин хэлж мэдэхгүй. Аа тэгвэл Сталины байр суурь өөрчлөгдсөн нь бол тэр тэмдэглэлээс харагдаад байгаа хөөхгүй. Гэнэ өөрчлөгдсөн. Нэг хонгийн дотор уу? Нэг хоногч болоогүй тэр чинь юу вэ? Шүн төлөвлөлтөнд хоолунд мундуулж тэгж ярилцсан сууж байгаа тараад тэгээ нэг жоохон дуг хийчээ буцаад иргээд уулзахт нь өршлөх цаг байна шүү дээ бүр. Итгэхэн цагийн асуудал. Тийм байх. Тэгэхээр зэрэг тэр бол тийм нөлөөнүүд бол байсан юм байна л гэж харагдаад байгаа. Гэхдээ Сталин бол хэдийгээр Монголыг гартаа өөрийнхөө одоо мэдлэлд байлгаж яхих хүсэлттэй байсан боловч яг одоо тэр дэлхийн нийтэд хүлийн зөвшөөрөхөд юу гэдэг нь Монголын тусгаар тогтнолыг баталгаажуулахад Сталин бол бас гол нөлөөтэй байсан гэж ярьдаг штэ. Байсан байсан. Тий. Хятадтай хэлцээ хийж яхад тэр чинь эхлээд юу байсан штэ? Яалтын баг хурал дээр бол тий. Гадаад Монголын статус ко хэвээр нь хадгална гэдэг болцол одоо дайнд орох болцлын нэг нь тэр байсан. Тэгээд хятадуудыг ятгах үргээгүүд Америкд хүлээгээд Америкч ус энэ зэнээр ажиллаад тэгээд Сталиныг ер нь та нар улсыг өөрснөө хилцэн дээр хийлгээд. Тэгээд тэр 45 оны 78 дугаар сард Москвад улсын хилцээний үеэр чинь хятадууд үгүй энэ Монголыг бид нэр зөвшөөрч чадахгүй энэ манай нэг хэсэг байх хэрэгтэй гэж их одоо сүнзэг байж чинь их үдсэн штэ. Тэгээд тэр байтуга нэг юм дээр Сталин сонсон сууж байгаа зас тэгвэл та нар Японоос өөрснөө чөлөөлөгдөхгүй юу? За. Гэсэн. Аа. Энд бас нэг дарамт шахалт явсан. Тийм болохоор тэр талаас нь Сталины үргийг эерэг талаас нь харж болно. Аа нөгөө талаас нь мань хүн ч ара өөр Монголыг нэгтгэхгүй байх байр суурин дээр очиж байгаа гэхдээ бид нар сүрэг талаас нь харж байна. Ер нь зүгээр яг урд хойд хилээсээ нилээд оо хэмжээний газрыг бол бид нар хоёр хөрштөө бас алдсан ийм асуудал бас байгаа л та. Тэгэхээр энэ тухайн үеийн бас том гүрнүүдийн юу гэх юм нэг тулхан шаардлага тар ийм байдалд хүрсэн баг. За тийм зөвлөн биби. Тэгш улс уулж тусгаарлахын тулд бол зөндөө юм биш үү? Өвөр Монголыг одоо 11-11-с 14 оны 15 оны хооронд Хяхтин гэрээ хүртэл бол одоо манай нэг хэсэг гэж үзэж ихэл тэмцсэн. Тэг одоо яг мэдээч тэр шинээр бий болсон донд тэргийн улс нь бол тийм байхгүй ээ. Тэр байтугай чи миний хэсэг шүү гэдэг ингээд яваад байсан. Орос бол л нөгөө Японтой тохирсон учраас Өвөр Монгол руу орохгүй гад байгаа шүү дээ. Өвөр Монголд бол бид нар чадахгүй хэдэргийн хол байна гэдэг. Нөгөө Солонгос хүртэл байлдчихад Өвөр Монголны хол байгаад байна юу гэдэг тий. Тэгэхээр тэр чинь нөгөө том их гүрнүүдийн бодлого явж шүү дээ. Бид нар дахиад тэрийг нөгөө дэлхийд болж исэн үйл явцаасан салгаж үзэж болохгүй маа гэж яахгүй. Нэгдүгээр дайхлах гэж юм. Одоо бүр томчууд ч хоёр уугчид нийтийн судаан эхлэх гэж байна шүү дээ. Аа тэр нийтийн судаан эхлэх үед бол Японч нь Япон Орос хоёр ч нэгдэл зогсоод байна шүү дээ. Тэгжсэн нь хоорондоо зодтолчих болохгүй учраас.
За энэ ингээд энд ойлоо зодтолдохгүй шүү. За бид нэр өөр Монголд орохгүй шүү гэдэг ийм ийм явсан байж штэ тий. Тэгэхээр зэрэг хот талаасаа ч гэсэн бас давстуулыг ингээл туугаас эхлэх гэсэн байх л да. Туугаагийн чинь бол дахиад одоо Оросд бас л нэгэн өдөж хатгасаар байгаа л эхлээд тусгаар улс болгож байгаа 44 он хүртэл тусгаар улс явсан шүү дээ. Тэгээд дараа нь 44 онд зөвлөлт бат улсын бүрэлдэхүүн тавьчихсан ийм түүхтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг ийм түүхүүд бол зөндөө. Хоёулаа алдсан нутгаа тоолох гэвэл юу нэг нэгнээсээ тоолё. Цөмрөө юу яа? Балгаар урмын Польшаас эхлэх үү. Баруун хэл маань тэнд байсан. Сая өмнөд хэл маань энтхэг дээр байсан. Одоо тэгээд тэндээс нь эхлэх тоолж байна. Сая ерөнхийлөгч асан элбэгдэрч бас нэг өөрийнхөө жиргэн төр ер нь тэгж ярих юм бол одоо алдсан нутгаа эргүүлж авах ч гэдэг юм уу тийм одоо бодлого явна гэх юм бол Монголын газар нутгийн хэмжээнд асуудал ирвэл их өөрчлөлттэй гэдэг нь тийм санаа агуулсан байсан та. Тэр яг нөгөө юу Оросын ерөнхийлөгчийг шүмжилсэн юм уу? Тийм. Ягтлсан юм уу гэж би харсан. Аа. Аа зүгээр яг ер нь бол нөгөө Украиник Украя буюу одоо манай Оросын нэг хязгаар нутаг байсан гэдэг нэг түүхэн Яренас л үсчих шиг болсон. Яг хөө тэр хүнийг ягтлж байгаа юм байна гэж би харсан. За тэр хүний өөр их нэрхийн асуудал. Аа зүгээр тийм учраас одоо би харин хэлэх гэдэг нь алдсан нутаг гэж ярил одоо давстал муу энэ төр гэдэг тэгж яриад яах юм би ерөөсө балгаар польшаас эхэлье гэж би бас чамаага ягтлж байгаа юм байна. За тийм. Тийм учраас одоо бол одоо бодит байдал бол өнөөдрийн Монголын хэл. Энэ Монголын хэлээ нэг хэл дотроо зүмөрөө нэг зөв амьдрах хөгжих, дэвжих, ухаанаа олохын чухал байхгүй. Одоо манай Монгол улсын гадаад бодлого дотор бол хоёр хөрштэйг нь нэг тэргуунд одоо тий найрсаг харилцаатай байна гэдэг ийм чиглэл байдаг. А тэгвэл одоо Оросын хувьд бол манай Монгол улс бол одоо юу гэдэг нь буфер улс гэж одоо жирэг улс гэж одоо тэгж тооцогддог бол хятадын хувьд бол бас одоо юу гэдэг нь эцйн нэгэн цагт хэдэн жилийн дараа ч гэдэг юм уу Монгол бол буцаад эргээд одоо манай нэг мож болно гэсэн иймэрхүү дал бодлого яваад байна гэж хараад байдаг. Одоо тийм юм ярьдаг хүмүүс бол Оросд ч байдаг, Хятадд ч байдаг. Тийм. А бид нар төрийн бодлого талаас нь аваад үзэх юм бол одоо эн чинь 1949 оноос хойш бүгдээрээ хатар тус тунгалцсанаас хойш манайхыг хүлийн зөвшөөрөөд одоо найрамдалт харилцаатай яваад ирж байгаа. Тийм. Тэгээ яг бид нар юу гэдгийг одоо монголч гэсэн янз бүрийн юм ярьдаг хүмүүс өндөө л байгаа шүү дээ. Тэгээд тэрний зоргоор одоо нөгөө гадаад улсууч бидрийг хардаад байгаа бас гизүү юм да тий. Тийм учраас тэр бодлого талаас нь аваад үсэх юм бол тэгэж хандаж харах хэрэгтэй гэж би хувьдаа боддгийн. Орос ч гэсэн энэ Монголын ерөн зарчийн тэргээд Гари Каспаровч бас нэг тийм ярьж исэн биз дээ. Тийм. Тэгээд бид тэр тгтлэрэн зэрэг Орос гэдэг улсад гомдоод байх бол аа тэр хувь улс төрчийн байр суурь бол тэр тухайн улсын байр суурь биш ээ гэдэг талаас нь л хэвээр. Тийм яг тэр бол одоо нийгмийнх нь тодорхой хэсгийн санал бодлыг одоо илэрхийлж байгаа хэсэг гэсэн үг шүү дээ. Аа тэр биднэрт юу хэлж байгаа юм бэ гэхээр бид нар харин өөрснөө жоохон өлегтөөхөн байгаад хөгжлөө сайн одоо эрчимжүүлээд тэгээд тэр улсадгүй энэ монголчууд гэдэг чинь бас мундаг улсууд байш өө гэж ойлгуулж тэр одоо тэр бодлоос нь салгах хэрэгтэй болохоос биш тэрнийхэн төлөө дайсагнаад чи намайг муухай харлаа гэдээ муух өөдөөс нь шууд нутрах цангтад гүгүүд хийж болохгүй байх л та. Тий. Тэгэхээр одоо ингээд Орос Украины дайн болвол одоо дэлхийн улсуудыг ер нь ингээд талцуулаад байна шүү дээ. Тэгэхээр Монгол улс бол энэ төтгөлцсөн байр сууриас аль ч талд нь орохгүй гэд ийм байр сууриа нэгцсэнсний байгууллага дээр илэрхийлж байна. Энийг та ер нь хэр оновчтой гэж харж байна? Уу манай нийгэмд нэг тийм сонин урсгал сая явцсан л да энэ дайн дээр. Аа. Одоо тэгэд юу гэдгийг чи энэ хоёрын аль нэгнийх нь тал заавал байх ёстой юм шиг. Аа, бүрэн хэлээд байна гэдэг шүмжлээд байгаа юм тий. Гүү, одоо бүгд гэдэг би ойлгохгүй байна. Энд чи олон улсын харилцаа шүү дээ. Аа. Энэ хөдөлмөрийн дэлхийн аварга дээр Орос, Украины баг хоёр тоглож байгаа юм биш үү зүгтээ. Аль нэгний заавал дэмжиж явах албатай юм уу? Аа. Аа, тэгэхээр зэрэг энэ дэх бол яг хөөхлөр би бол Монголоо дэмжмэр байхгүй. Аа. Тэгээ Монголын дэмжид юм дуурч уу аа чи Оросыг дэмжиж байна чи Оросын төлийн хүн байна ч гэдэг юм уу альсгүй чи Украиныг дэмжиж байна чи Украины талын хүн байна гэж энэ юмнаас илэрхийлэгдэж гараад ирэх хэлээр би юу гэж хараад байгаа юм тэлэр энэ дайн чинь асар том мэдээллийн дайн давхар явж байгаа юм л да. Тийм байх. Мэдээж хэрэг одоо нэг улс руу
дайрад орчно гэдэг бол одоо нүүбэхийн дүрмээр зөв асуудал биш байх тий. А нөгөө талаас эн чин цаана бас асар том геополитикийн халдлагууд нөгөө талаас бас явсан гэдгийг бас үүсгэж хэцүү. А тэгээд бид өнөөдөр хаан оршин суугаа билээ. Тэ? Гэхдээ тэгээд одоо тэр чи ингээд Украиныг дэмжсэнгүйгээ загнаад байгаа нөхдүүд ягаад тэр газын секторыг дэмжсэнгүйгээ загнахгүй вэ? Израилийг дэмжсэнгүйгээ загнахгүй вэ? Тэжтэй. Хэрвээ одоо тэгээд хороод олж байгаа бүх юм дээр дэмжсэн дэмжээгүйгээр хуваагдах хэстэн бол тэр Израиль, газын сектор, альсгүй Бабель мандаа би хаолоод буудаж байгаа хөтийн одоо дээрэмч төр гэдэг ингээд цөмөрө сайхан талцсан л та тий. Тэгхгүй байгаа юм шүү дээ. Тэгэхээр зэрэг эн чинь юу харуулж байгаа юм гэхээр энэ Орос Украины дайн дээр болон яхаар багхгүй мэдээний асар дундаа яваад тэрний бидний нөлөөлөд тэгээ бид нэр ингээд талцаад байна л гэж би хэлэх гэдэг байхгүй. А манай Монгол улсын төр засгийн хувьд бол бид нар Украинд тусламж үзүүлсэн шүү дээ. Яг бид нар өөрсдөө чадлын хэмжээнд үзүүлсэн. А тэгтээ бид нар хаан оршин сууга хин гэдэг улстай худалдаа хийж байгаа. Тэрийг бид нар хийжээч мартаж болохгүй л дээ. Тэгэхээр сүүлийн үед хэрнээ одоо энэ хүйтэн дайны нөхцөл байдал одоо шин маягаар урхан гарч ирж байна. Тэгэхээр ялангуяа энэ дэлхийн хүчний хуваарлт явагдаад том гүрнүүд одоо нэг нь одоо юу гэдгийг их хязгаараа тэлэх гээд зарим нь бол одоо байгаагаа хамгаалах гэдэг тийм үү. Нэг иймэрхүү байдлаар бодлого явуулаад эхэлдэг. Тэгэхээр энэ улс орнууд энэ аль талд нь байх вэ гэдээ бас ингээд тийм тодорхойгүй нөхцөл байдал байна л да. Энэ нөхцөлд Монгол улс ер нь ямар бодлого барих хэвээр байна? Гэхдээ би бол одоо хамгийн зүг бодлого барьж байгаа л гэж бодож байгаа. Бид нэр хоёр хөрштөгөд сайн байгаа. Гурав дахь хөрштөгөд аюу итгэдэг байгаа шүү дээ. Энэ чинь өдөн жил Макрон ерөнхийлөгч айлчлаа. За саяхан Германы ерөнхийлөгч айлчлаад буцслаа тий. Ингээд бид нар тийшээгээч бас итгэх гаргаж байна. Ягаад гэвэл одоо ертөнц хоёр туйлттай болно гэж бодож байгаа бол бас энэ дөрөл. Ертөнц олон туйлттай болох байх. Ягаад гэвэл энд чинь өрөндийн нэг туйл байна. Хятад гээд бас нэг туйл гарч ирж байна. Дээрээс нь Энтхэг гээд бас нэг туйл гарч ирж байна. Орос бол яг тэр дайн дэжинтэй зовлонтой зүдгүүртэй байгаа ч гэсэн лавл арилж устгах болов уу. Тэгэхээр зэрэг энэ олон туйл дотор ч бид нар олон хүнтэй холбоотой харилцаа хамтаа ажиллагаатай байж ийж юу вэ штэ. Одоо жишээлбэл би ч юм нэг сонин зүйл ярив. Манай энд сууж исэн нэг улсын элчин сайд би аль улсын элчгээ болие. Та нар одоо ингээ гурдахч гэдэг юм бидний гэж. Гүди яатсан гэдгсэн чинь. Яхад гурав байх юм гэдэг. Тэгэд надад тэхгүй. А энэ тэнцүү байх хэрэгтэй гэдэг санаа хэлэх гэдэг. Гурав гэдэг чинь чи угаасаа гуравдах нь л гэж хэлээд байгаа гэж аахгүй. Би тэгэд гөөгөө энэ чинь дараагийн асуудал биш ээ. Манай түүхч нь сүүлийн 100 жил энэ хоёр хөштэй л холбоотой явж ирсэн. Тэгээ гуравдах нь гарч ирээсэ гэсэн утгаар гуравдагч гэдэг юм шүү гэж. А хэрвээ нэг дистра гэд ярих юм бол одоо тэгэл Орос хэтэр асуумчтай цаавайс битэрийн аль нэг аль нь хоёрын. Аа тэгин тэгин. Гинэ. А гуравдагч нь цаавайж гараа ээж гараа тэгвэл гурав нэг нь бие юу? Гурав хоёр нь хин бэ? Гурав гурав хин бэ гэд ингээд утгатай бодлол үүсэ. Утгагүй яриа болох байхгүй юу? Тий. Тэгээ тэр утгаар нь ингэж яс. Тийм болохоор би бол одоо явж байгаа бодлогыг эхэл зүв байна битгээ одоо энийг алдаасаа билээ одоо манай гадаад бодлогын ээ тий 90 оны ихэр тэр томьёолсон гадаад бодлогын үзэл баримтлал дээр ч олон толгуурт гэж томьёолсон шүү дээ. Тэгэхээр тэр үзэл баримтлал бодлого маань хэвээр байгаа гэж одоо би бодож байгаа тэрийгэч бариад явсан дээр байх одоо ертөнц бол яаш тээ геополитикийн үүднээс авч үзэх юм бол дахиад 30-аад жил тогтворхгүй байдлаа явах байх. Дайн дэжин үргэлжлэх байх, шинэ тайны голомтууд үүсч бий болох байх, тийм ээ. Тэгэд тэгжээж одоо гадаадын эрдэмтдийн ярьж байгаагаар ер нь 2050 онод хавцаа ерөнхийдөө бүх одоо хин хаана байх нь тодорхой болох нэ гэсэн юм яриад байгаа. Хамгийн гол нь миний хэлэх гээд байгаа санаа нь геополитикийн нэг айхтар том тектоник өөрчлөлт явж байна шүү дээ. За ийм үед одоо юг хэмдэ хин хаан очиж тогтмолшихын тодорхойгүй байгаа үед хамаагүй нэг талыг баримтлах бол өөрөө осолтой. Тийм ээ. Нөгөө талаас бид аль болохоор одоо юг гэдэг нэгдлийг баримтлахаар бас бараг уусчих шахсан жишээнүүд байна тийм үү? Тийм. Одоо зөв зөв тусын талыг баримтлж яваад 16 дугаар бүгд нэрмтэх ус гэж дуудагдтлаа.
тийм явсан жишээ бол байна. Тэгэхээр зэрэг тэр нөгөө талаас нь шүү дээ. Би түрүү чамд ярианы ихэнд хэлсэндээ нэг технологийн асар том тектоник өөрчлөлт явж байна гэж. Энэ хүмүүс нэг ойлгохгүй багт. Энийг би зүгээр түүхэн жишээгээр нь авч үзье. Тэр түүх судлаад яах гэсэн хүмүүс нь сонсог тий. Жишээлбэл шүү дээ 16 дугаар зуунд Галцевский хувьсгал гарч далайн тээвэр гэдэг одоо том хувьсгал гараад торгоны их зам мөхч шүү дээ. Далайгаар одоо бараа тээдэг болоод. Аа тэрнээс гадна бидний нэг анзаардаг гүнийг хувьсгал одоо англид эхэлсэн мануфактур. Үйлдвэрлэл, аж үйлдвэр. Тий, аж үйлдвэр одоо уурын машин анх үүсээ тий. Энэ үед англид үйлс бол энтгээс хамаагүй жижиг болсон. Хамаагүй ядуулсан. Энтгээ технологийн эзэнт улс гэж байлаа шүү дээ. Хятад манж хөрөн одоо ийд хүч авч ирсэн үе. Энэ хоёртай харьцуулах юм бол хамаагүй жижиг, хамаагүй хүн цөөнгүн амтай, хамаагүй одоо ядуу улс байсан. Тэгвэл технологийн дэвшлиг өөр дээрээ тусгаж аваад тэгээд энтгээ байлдаж ийцлээд манжийг дараад тэгсэн. Гэрээлцээгээ тулгын үйл хэлгээд ингээд явцсан байна шүү дээ, тий. Одоо энэ технологийн дэвшлийг бид нар өөр дээрээ тусгаж авахгүй юм бол одоо яг тэр 16-7-р зууны үеийн энтхэг манжинд үгийг бид нар давтаж магадгүй байхгүй. Бид нар ч биш, дэлхий даяараа. Өөрөөр хэлбэл технологийн хөгжлийг хэн атгаж чадсан тэр дэлхийг захирах. За захирдгүй байхад ядаж өөрөөрөө үлдэх тийм одоо нөхцөлтэйг л бид нар захирах гэдэг нь хутлаалтай. Тэгээ өөрөөрөө үлдэх гэдэг. Яг тэр нэг тусгаар үлдэх. Одоо ингээд хүмүүс нэг өөр богонд очиж суух гэдэг нь шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар тэр богонд одоо юу гэдэг юм бэ? Билет хэмд байгаа дэр нь орд суух ёстой юм шүү л гэж би хэлэх гээд байхгүй юу. А тэрнээс биш нөгөө вагон хөдлөх байд хүмүүс нь дүүрсэн хон гүйж очивол шагийн билет авна үст дээ. Тий, судалж алдахгүй шүү. Судалж алдахгүй. За тэгээ айгүй бол өөр тийш хийвж байгаа шал өөр таварын богонд сууж явах хэрэг гарч магадгүй шүү дээ. Эрсдэлтэй л гэдгийг хэлэх гээд байна тийм үү? Тий. А гэтэл тэр 100 жилийн өмнө манай тэр муулуулаад байгаа хөрхий боловсралгүй боловсралгүй өвөг дээдс чинь тэр өөрчлөлтийг хийгээд магадгүй амьера төлөөд магадгүй үзэл бодлороо одоо тулгаглаад төлөөд тэгтээ энэ өөрчлөлтийг хийцэн байгаа хөөхгүй. Одоо 100 жилийн дараа бид нар энийг бодох ёстой байхгүй. Одоо шүүмжлээд хилчэхэд эн чинь жил 2 жилийн өмнө юу Starlink Монголд орно гэд тэгсэн чинь манай талынх нь болохоор зэрэг Монголын интернет сервис провайдераар үйл ажиллагаагаа явуул гэсэн шаардлага тавьсан гэд нэг хэсэг сошиалар баахан шүүглээ л да. Тэгсэн. Тэгээд тэрний дараа баг ерөнхий сайт өөрөө тэр нөгөө Elon Musk-тай ярьж байгаа Starlink нь орох болох шиг боллоо. Тий. Энэ 1921 онд одоо Roy Chapman Andrews Ford машин унаад хүрээнд хүрээд ирэхээр нь бид нөөдөөс нь харж сууж байгаа. Өгөө чи тэр усны гудамжны гончгоогоор машинын жолоод бол тэгэхгүй л чамаа хүрээний гудамжаар явуулахгүй гэж байгаа дайлах юм болж байгаа хэрэггүй. Тэгээд тэндээс нь одоо нөгөө засгийн газрын нэг сайдны хөөе хөөе тийм байхгүй шүү тэр машинын явуул гэдэг. Гэтэл 11 он тийм болоогүй 21 он тийм болоогүй гооц. Одоо бид нэр 2024 он тийм юм хийж болохгүй шүү дээ. Тэгэхээр манай дотроос тийм Монгол улсынхаа эрх ашигын эсрэг ажиллах гэдэг юм шиг юм хандлага хаяа ингэ цохолцоод байгаа би ойлгохгүй байхгүй. Төрөөний саний таны хэлээд байгаа жишээг л харахад л гэж харагдаад байна шүү дээ. Starlink Монголд орж ирсэн чинь заавал тийг гэдэг одоо. Үгүй яах вэ? Тэр хэн нэгэн нөхдийн явц уур ашигын сонирхол байгаа шүү дээ. Эсвэл одоо би Starlink-ийн дистрибьютор болчихвол халаад өгнө гэсэн нэг гар сууж байгаа ч юм уу тий. Одоо тийм л юм байгаа бах. Тэгэхээр одоо ер нь зүгээр гээгдсэн түүх гэдэг энэ одоо контент чиг анхаарал татчих юм. Магадгүй та одоо ингээд цуврал өгч харуу контент явцсан байна шүү дээ. Цаашдаа ер нь хүмүүст хэлхийсэн гэдэг одоо бэлдэж байгаа. Тэгээд маш сонирхолтой тийм ямар факт вэ? Товчхон сонирхолж болох уу? Оо тэгж нууцаад хэлэхгүй шүү. Нөгөө нэг эхлээд чихрээд ололох чинь гэдэг шиг тэр контентууд гарах үед нь яри аюу олон сэдвүүд би тэгтээ энийг үзэж байгаа хүмүүс ямар талаас нь хараасаа гэж би удаад энэ гэхдээ бидний түүхэндээ хандах хандлага маань одоо нөгөө одоо бидний өөрсдийн хөгжлийн замдлаас хамаарад өрөөсгөл байна одоогийн хойд хэдтийн нутаг гэж байна шүү дээ за тэгтээ тэр чинь юу шүү дээ
тэр үедээ бол нүүдэлчдийн л нутаг штэ. Тэгээ тэнд байсан Монгол гаралтай улсуудынхаа түүхийг одоо ингээ гаргаж ирж судлаж ярихгүй байна. Нэг нь ярил л да. Цагаан ирмээс хойш. Цагаан ирмээс хойш. Одоо Юан Вэй буюу Хойд Вэй улс гэдэг бүр 1934 онд Агтан Бөөгийн амар сайд бичижсэн түүхэн дотор бүр Монголын түүхийн бүтэн үе явж байна. Тийм ээ. Энэ чинь нөгөө Сямби гэдэг Монгол аймаг байлаа шүү дээ. Сямби чинь Манжуур хавцаа бол Муюуны улс гэдэг энэ Сямбигийн нэг аймаг. Тэгээд тэр Вэй улс гэдэг маань бол тавгач нарын нэг аймаг. Тийм ээ. За тэгээд Тогоон улс гэдэг бас тэр Муюунаас салсан нэг аймаг. Итэр чи бүгд юм Монгол гаралтай овог аймагуудын байгуулсан улс. Тэгээд нэг бид нар манай түүхэн намааг үгэд хайчихдаг нь ямар учиртай. Ягаад гэвэл энэ түүхий чинь анх одоо 20 дугаар зуунд одоо бичлэгчсэн зөвлөлтийн түүхчид танай түүх бүгд нэрдэх Монгол ард улсын хэлээр байхад болноо. Аа. Гэчихсэн тэл олботой шүү дээ. Тэгээд бид нар ингээд айгүй олон жил тэр шаблон дотор сэтгэе явуудах байхгүй. Амаргуун бичсэн тэр Монголын товч түүх гэдэг тэр ном болвол ерөнхийдөө Монголын түүхийг ингээд хурангуйлсан тийм одоо цадаг гэж хараад байгаа. Тэр дотор таны сая хэлсэн хэд хэдэн одоо улсыг одоо эдийн газрын одоо нутгийн түүхийг орхигдуулсан магадгүй одоо босод тэр хөш гүрнүүдийн эрх ашигхийг хөндөх гэдээс учраас зориуд орхигсан байх магадлалтай юм байна тийм үү? А тий амар 34 онд бичсэн ном шүү дээ. Тийм болохоор зэрэг тэр үед бас нэг тэгж манай түүх судлал руу гадан төтний нөлөө их ороог үйсэн үйл дээ. Амар гоч өөрөө би ч мэрэгэн сайд Агтан Бөөгийн амар сангийн тэрхүү гэж явдсан шүү дээ. Энэ үнийд тийм би бичсэн. Тийм. Тийм болохоор зэрэг тэрхүү ингэж өөрөөр хардаг үйсэн юм байна. Бид нар яагаад тэгж харж байгаа? Шил тэрхүү он тоолын бичгтээ Чингисийн төрсний тэдгээр он гэж бичиж байгаа шүү дээ. Тийм. Одоо 2024 гэдэг чинь Иисус Христос гэдэг хүний одоо мэдлсэн өдрөөс хойш 2024 жилийн одоо тоолоор явж байгаа үст. Тий. Тэгээ чи бид лав еврей биш. Тий. Христийн шашинт биш. Чи бид лав христийн шашинттай биш. Тий. Тэгэхэд тэгээ яагаад ч нэг еврей Чингис хаанаа марччих нэг еврейгийн он тоолоор яваад байгаа юм те. Бас бодвол бодох юм. Яг хөө дэлхийн нийтийн жишгийг л дагаад байгаа. Санаа юм та одоо тэгээд технологийн хөгжлөс нь оцорчихгүй тулд. Тэгэхгүй л одоо Монголын тоолдор явал бас ингээл 1206 оноос хойш явах хэрэгтэй тийм ээ. Тэгэн л дээ. Гэхдээ тэр мундаг хөгжлөлтөө Японч нь өөрийнхөө онтолыг давхар хэрэглээл яваад ш. Энд чинь үлээ хээсэн ирэн байж гад одоо хиний ирэн блэ. Аа. Тэг ингээд ирэнгэрээ тоолол тэтгүр ингээд яваад байгаа ш. Тийм байх. Болоод байгаа ш. Болоод байгаа тийм. Тэгээд тэг бид нар ягаад болдгүй юм. Мм. За яг энэ зарчмын ачаад бүтлээ биш байж магадгүй. Тэгэхдээ би юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр бид нар энэ өөрийнхөө өнцгөөс юм хармаар байгаа юм биш үү гэж хэлэх гээд байгаа. Яг л бид нар энд сууж байгаа бижиж энэ хажуухантай болж байгаа галст ордод гээд. Тэгээд тэр дайм болж байгаа Израиль газ хоёрыг ойрхон дорд гээд байгаа. Бид чи хаан сууж байгаа хүмүүс юм. За. Гэхдээ тийм биз дээ. Ийм яаж юм гэхээр энийг хийсэн хүмүүсийн байршил нь арай өөр байгаа дг үз. Европт байгаа дээ шүү дээ тэр хүмүүсийн байршил чинь. Бид нар тэгээ тэдний нүдэр юм хараад байгаа үстэй. Өөрөөх нь нүдэр харж сурья л гэж аахгүй юу? Би бол гол нь. Тэгээ энэ гээдсэн түүх гэдэг юм бүгдийг хийж байгаагийн цаана бид нарын түүхэн дотор өөрөөх нь нүдэр юм харья. Чи өөрөөх нь түүхийг бичихгүй юм бол бус тулсуу чиний түүхийг бичиж өгнө. Тэ. Тэгээ бичиж өгснө үрдүүг бид нар түүхэнд байх шин ташраараа харж байгаа шүү дээ. Мулан гэдэг Сямби ухсааны хүүхнийг одоо хэдэн үндэсний батар болсон зохиж явуу шүү дээ. Тэ мэ? Тэ. Тэ. Ачаа одоо Монгол ухсааны Сямби гэдэг чинь одоо Монгол аймаг шүү дээ. Тэ. Тэгээд яг л тэгээд одоо бид нар бичихгүй болохоор одоо яг л тэ бид нар наавад бичээд тэгээд та түрүү ярилцлагын хэллэл дээ. Ер нь Монголын гээгцэн түүхийг өнөөдөр гаргаж ирж яриад байгаагийн цаад утга учир нь өнгөрсөн түүхэндээ ер нь монголчууд юун дээр алдаж онж исэн бэ гэдгийг л одоо харуулах гэсэн. Өөрөөр хэлбэл монголчууд эвтэй байхдаа хүчирхэгжижсэн болвол хоорондоо ингээ хуваагдаад ингээ тэмцэлдэжсэнээрээ одоо их хэмжээгээр хохирчсэн энэ түүхийг л дахин сануулах гэж та энэ гээгцэн түүхийг сөхөж гаргаж ирж байгаамаа гэдэг санаагаа хэлсэн тийм үү? Тэр одоо яг энэ түүхийн сургамж би хэлсэн шүү дээ хүн болгон түүхч байх алгүй. Тэгтээ нэг ерөнхий юм а мэддэг байх хэрэгтэй. Тэгээ түүхийн сургамжаа бас нэг мэддэг байх хэрэгтэй. Тэгэхгүй бол тэгээл нэг ухсан нөхөндөө дахин дахин унаал явдаг. Тим ээлий ч юм уу бала ч юм уу хүн байж бас тарахгүй шүү дээ. Тэр утгаар нь л хэлж байгаа.
Та бол н одоо судлаач хүнээс гадна уул нь уус төрч хүн штэ. Уус төр нэлээд амжилттай явж эрхвэш намын ерөнхий нарийн бичгийн даргаас эхлээд боловсролын сайд, улсын их хурлын гишүүн гээд одоо улс төрт байх бүхэл одоо өндөрлөгт хүрсэн хүн. Тэгэхээр сонголт өрсөлдөж гисэн тийм санал ирж байна уу? За тэр нөгөө намын холбогдох байгууллагууд нь хуралдаа тэгээд яах вэ их үг гэдгийг шийдчихэж яригдах асуудал байна. А зүгээр улс төр гэдгийг бол би зөвхөн тэр улсын хурлаа өрсөлдөх асуудал гэж хардаггүй шүү дээ. Аха. Улс төр гэдэг бол би бол насаараа улс төрч шүү дээ. Дипломатын мэрэгжлийн эзэмшин гэдэг чинь улс төрч. Тий. Зүгээр яг өөрийн улсын улс төр биш гадны улсын улс төрийг л судалж тэрэнд очиж өөрийнхөө үнэлэлт өгнөлтийг өгч ажиллаж байгаа хүн болохоос ялгаатай. Заавал одоо энд энд очиж сандал судал эзлэх нь чухал биш шүү дээ. Тэ хаана хүнд хэрэгтэй байна, улстай хэрэгтэй байна гэдгийг л харах хэрэгтэй байхгүй. Би түрүү хэлсэн шүү дээ. Бид нэр дахиад их тогтургүй салхитай орчинд орж ирж байна. Хорвоо ертөнц 30 жил дахиад ийм байх нэ гэд тэгээд нь шүү дээ. Тэрийг би 30 жил гэдэг нь би ванга биш. Энэ гадаадын судлаач нарын бүтээлүүдийг уншаад байхаар ер нь тэдний 30 жил юм байх шүү гэж бичээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр 30 жилийн хугацаанд энэ Монгол улс чинь тэр салхи шуурхтай тэнгис далайд яаж сэлж хөвж явах ёстой вэ? Тэр бол баг илүү чухал сэдв болох байха. Яг дотоод нэг хэдүүлээ нэг 100 орчим хүн бие биенийг элдвээр дуудаж одоо дээр дороо гарч бужигнах бол тэр бол жичтэй асуудал. За ингээд бидний ярилцах цаг үүгээр дуусчихвэн. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа өгсөнтэй баярлалаа. Цаашдаа одоо илүү сонирхолтой хүмүүсийн буруу ойлгож исэн тэр түүхийн одоо алдааг залруулж ингээд яваарай. Таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. За их баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцахаар олон улсын харилцааны судлаач, түүхийн ухааны доктор Отгон Баяр оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгч та бүхэнд баярлалаа.